Монгол улсын ерөнхийлөгчийн хориг тавьсан үндэстэй хэлцэх шаардлагатай гэж үзэж байна. За ер нь бас манай өмнөх байсан улсын хурлын гишүүд бас энэ алдаагаа ухамсарлаад үнэхээр энэ дээр бас нэг юм алдаа гарчжээ. Энийг засхан зүйтэй гэж дийлэнх нь байнгын хорон дээр ярьсанд бол бас талархууштай. Гэхдээ ер нь нэг алдаа гаргаж болдгийн засдгийн гэдэг байдлаар цаашд бол хамтхан туйлын өрөөсгөлөө монголчууд бидэнд нэг алдаа өгдөг. Хитрхий туулширдаг. Эсвэл баахан эрх мэдлийн үг нь эсвэл бүгдийг нь хязгаарлана. Тэгэхээр энэ дээр нэг хит хитэн зүйлийг бас онцолж хэлмээр байна. Ер нь хууль санаачлах эрх гэдэг бол өөр хамгийн чухал эрх. Тэгэхээр энэ хууль санаачлах эрх өнөөдөр парламент, засгийн газар, ард түмний гэсэн ийм гурван төрөл зүйлд байгаа. Тэгэхээр өнгөрсөн парламент одоо энэ парламент хоёрт дийлэнх олонх нь нэг намынх байгаа. Тэгэхээр парламент, засгийн газар хоёр өөрөө нэгдмэл сонирхолтой байдаг. Тэгэхээр энэ нэгдмэл сонирхолтой үед одоо дур зоргоороо авирлах янз бүрийн зүйлүүд бол гардаг. Тэгэхээр улс орны туршлуудыг харж яхад бол засгийн газар нь одоо юу гэдгийг хөрөнгө мөнгө авахгүйгээ зарим чухал одоо байгууллагуудыг татан буулгах жишээтэй. Тэгээ ийм үед энэ тэнцвэр алдагддаг. Тэгэхээр ийм үед яг намын харьяалалаас төдгөлдсөн цорын ганц хууль санаачлах субъект бол ерөнхийлөгч байгаа. Тийм учраас энэ ерөнхийлөгчийн энийг бол хязгаарлах нь туйлын буруу. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ алдагдах юм бол нөгөө бидний арчлын нөгөө тэнцвэр одоо арсан нийгмийн тэнцвэр алдагдана, нөгөө дарангуйл руу явна, хит нэг намын одоо үзэл бодол руу орно. Тийм учраас бид бол эндээс бол зайлсхийх ёстой. За хоёр дахь чухал асуудал бол үндсэн хуульд бол ерөнхийлөгч бол Монгол улсын төрийн тэргүүн гэж заац. Тэгэхээр энэ төрийн одоо маш олон гүйцэтгэж байгаа чухал чиг үүргүүд байгаа, зохицуултууд байгаа, нийгмийн харилцаа. Тэгэхээр энэнд ерөнхийлөгч өөрөө оролцохгүй, хууль санаачлахгүйгээр энийг зохицуулах ямар ч одоо боломж байхгүй. Гэтэл үндсэн хуулийнхаа 6 зүйлээр ерөнхийлөгчийг ийм зүйлд одоо оролцноо, төрийн бүх одоо харилцааг зохицуулахад оролцноо гэж заачаад энэ хууль санаачлах эрхийг нь бол одоо хязгаарлах нь туйлын буруу. За 3 дахь чухал асуудал бол энэ 33 дугаар зүйлээр хязгаарлсан байгаа. Тэгэхээр би ерөнхийлөгчийн тамгын газрын дарга шижрээс сүмээр байна. Яг үндсэн хууль хилэлцэж байх үед энэ 33 дугаар зүйл ер нь яригдсан юм уу? Яригдаагүй юм уу? Энийг та бас нэг хариулаарай. Ер нь үндсэн хуулиас давсан одоо тийм одоо хууль гэж байхсгүй. За 4 дахь чухал асуудал бол мандатын хүчин чадал, хүч чадал гэж байгаа. За энэ юу вэ гэхээр одоо сая 20 оны сонгуулиар 6300 хүний санал аваад сонгогдсон улсын хурлын гишүүн байгаа. Гэтэл ерөнхийлөгч бараг 630 мянган хүний санал авсан. Тэгэхээр энэ 630 мянган хүний санал авсан одоо ард түмний ерөнхийлөгчийг нэг жижиг төргийн 6 мянган санал авсан хүн эрхийг хязгаарлана гэдэг бол өөрөө бас их одоо ерөнхийдөө зөвхөн тоон үзүүлэлтээр харьцуулахад ч гэсэн энэ өөрөө их өрөөсгөл одоо санагдаж байгаа. Тэгээд төгсгөлд нэг зүйлийг хэлэхэд ер нь энэ зүйлд бол улс төржилтгүйгээр дараа дараагийн шатндаа бид нар алдаа гарахгүйгээр бүх энэ зүйл дээр одоо ингээд ирэмблээд одоо явхан зүйтэй байгаа. Тэгээд энэ асуудлыг бол хилцэхэн зүйтэй. Тэгээд яг ер нь алдаа гаргасан байх гэдгээ бид бол ойлголоо. Энийг нь засаж залруулаад хитрхи одоо нэг тал руу нь туулширахгүйгээр одоо энэ асуудлыг бол одоо шийдэхэн зүйтэй байгаа. Тэгээд хэрвээ энэ асуудлыг шийдэхгүй бол нөгөө үндсэн хуулийн одоо тэр 27, 39, 51, 56, 65 гээд энэ бүх зүйлүүд дээр ерөнхийдлэгч хууль санаачилж оролцох эрх нь одоо доголдоно. Тэгэхээр би зөвхөн нэг зүйлийг хэлэхэд өнгөрсөн парламент, энэ парламент, өнгөрсөн засгийн газар, энэ засгийн газар бол дийлэнх олонх нэг намынх байсан учраас бид энэ дээр энэ арчлал